иргэдийн шудраг шүүх төрийн бүс байгууллага. What are you saying? No, I'm not listening anymore. За сайн бацгаана уу. Наам Төлөөн гэдэг. Би өнөөдөр Монголд хүмүүс яаж амьдраад байгааг, ямар шоу байдалд амьдраад байгааг би харуулахыг хүссэн юм аа. Одоо би яг Улаанчуулга тоогийн цагт ирсэн байна. Өнөөдөр 2016 оны 2 сарын 5-ны өдөр. Яг одоо цаг 4 цаг 36 минут болж байна. Улаанчуулгуудын эвгүй орчинг ажиглаж үзэхэд үнэхээр сэтгэлд үнэхээр хэцүү юм байна. Монгол улсын үндсэн хуулинд заагдсан байдаг. Монгол хүн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхтэй гэсэн заасан байдаг. Энд хүмүүсийг эрүүл аюулгүй орчинд амьдарч ийн гэж ерөөсөө надад бодогдохгүй байна. Харалтаа байж байгаа байдлыг хогон дээр байна штэ. Хогон дээр сэрж штэ. Хогон дээр хүмүүс нь одоо амьдраад өглөө сэрээд ингээд байж байгаа гэхээр үнэхээр төсөөлөгдөхгүй байна. Залуу миний хувьд үнэхээр сэтгэл өвдөж байна. Энэ бол үнэхээр том асуудал. Бид яагаад ингэж амьдрах ёстой юм бэ гэж. Гэр орлын нэгэн хүнсний дэлгүүрт орж ирээд байна. 6 нэр их юм байна. Тэгэд арт иргэд маань их хэцүү өдрийнхөө хоолыг ерөнхийдөө үр тавьж энэ үрийн дэвтэр үр тавьж хоолнд авж байгаа юм байна. Энэ одоо 40 мянган төгрөгийн тавьсан гэсэн ноутбук аавгаа хитэн сар жил болж байна гиндэ. Тэгээд нэг бас 37 мянгад энэ бичиг баримтуудаа тавьсан хүн байна. Энэ хүмүүс ер нь бол будаа гурил мөрлө грамлж авах тэ сонгоно ганц хоёр ширхгээр навах, төмсөө ганц хоёр ширхгээр навах явдал бол их байд юм байна. Энэ худалдагчтай ярилцаж үзлээ. Ер нь амьдрал хэцүү л байна гэж юм да. Яагаад монголчууд ийм ядуу амьдрах ёстой юм бэ? Яагаад ийм ядуу амьдраад байгаа юм бэ? Би Төлгөн байна. Бид яагаад ядуу амьдарч байгааг туршилтаар үзүүлэхээр Еврика болон эхэлж байна. Нийгмийн баялагын тэгш бус хуваарлтыг энгийн жишээгээр тайлбарлаж үзүүлье. Анхаарлаа хандуулаарай. За би энэ мөнгийг тавуулаа хувааж авах ёстой. Энд хэдэн төгрөг байгааг манай босод 4 нөхөр мэдэхгүй байгаа. Тэгэхээр энэ мөнгийг хуваах хэрэг надад байна. Одоо би 5 хуваахулна. Энэ мөнгө эндээ байж г. За. Энэ таны баялаг. Харин энэ таних. Энэ таних. Энэ таних. Яг тавуулах хууд тэнцүү хааж авсан шүү дээ. Эхлээд. Харин энэ бүгдээр юм их. Бид нийгмийн баялагийг хэрхэн тэгш бус хуваарлж болохыг үзүүллээ. Харин одоо нийгмийн баялагын тэгш бус хуваарлалд бодит амьдралд хэрхэн сөрөг нөлөө үзүүлж байгааг харуулъя. Би та бүхэнд 3 жишээ харуулъя. Цэвэр агаар сан гэрэг 1.9 тэрбум. Чимд сэрнэр гэрэг 14 тэрбум. Ганс өхнөр гэрэг 17 тэрбум.
нэгхэн хүн 14 тэрбумаар казино тоглоод хахад хэдхэн 17 тэрбумаар нь завшаад хахад монголчуудын дийлэх хэсэг нь ядуу амьдрахгүй гэд яах юм бэ? Бид энэхүү бичлэгээр хин нэг буруудах гээгүй. Зүгээр монголчууд яагаад өнөөдөр ядуу амьдраад байгаа шалтгааныг үзүүлэхийг зорьсон юм. Бичлэгийн эхлэлд бид яагаад ядуу амьдраад байгаа юм бэ гэсэн асуултыг асуусан. Энэхүү асуултын хариулт нь эрх мэдлээ уруулан ашиглаж нэмгийн баялагийг хувьдаа завшиж байгаатай холбоотой гэж бид үзэж байна. Төрөө хянцгаая. Өнөөдөр монголчууд бид яагаад ядуу амьдраад байгаа юм бэ бүгдээрээ зарим хэсэг нь яагаад хит их хөрөнгөжөөд байгаа юм бэ гэдэг асуултын хариултыг зайлшгүй бид олох ёстой. Үүндээ бол Монголын нийгмийн баялагийг хуваарлах, нийгмийн амьдралыг зохицуулах үндсэн үүрэг бүхий төрийн байгууллагууд энэ өнөөдрийн улс төрийн намуудаар дамжиж төрийн эрх мэдэлд очиж байгаа этгээдүүдийн хувийн хүсэл сонирхол, хувийн шунал энэ нийгмийн баялагийг тэгш бус хуваарлахад бол ихээхэн чухал үүрэгтэй оролцож байгаа гэдэг бол шууд хэлэх хэрэгтэй. За үнэхээр тэр социалист нийгмийн үед бол бүгдээрээ ядуу дэлгүүрт хүнс бараа бүтээгдэхүүн байхгүй одоо бүх нийтээр тэр баян хоосон гэлтгүү хомсдолтой байсан бол өнөөдөр дэлгүүр хоршоо бүгдээрээ бараатай мөртлөө худалдаа авах чадвар нь иргэдийн хувьд ялгаатай болсон нь бол ажиглагдаж байгаа. Тэгээ үүнээс нь аваад үзэх юм бол Монголд өнөөдөр нийтээр хомсдол төртөөгөө тодорхой цөөн хэсэг хит баяжаад нийгмийн олонх хэсэг нь бол ядуу ийм тарчиг амьдарч байгаа нь бол яах аргагүй төрийн манай Монгол улсын өнөөгийн төрд нүүрлсэн хулгай, лойвор, дээрэм, худал хуурмаг зүйлтэй одоо салшгүй холбоотой гэж бид үзэж байгаа. Тийм учраас бид төрийн энэ албан тушаал, төрийн эрх мэдлэлээр хувийн ашиг хөнжөө хайж төсвийн хөрөнгө мөнгийг завшиж өргөдүүлдэг төсвийг хулгайчдаас, төрийг урагчдаас одоо зайлшгүй зайлуулах ард иргэд нийтээрээ төрөө янах цаг болсон гэдгийг бид ухаарах цаг болжээ. Иргэдийн шударга шүүх төрийн бүс байгууллага